Гэмтэл согт судлын үндэсний төвд өдөрт 100 гаруй хүүхэд хэвтэн эмчлүүлдэг бөгөөд ихэвчлэн хүнд бэртэл гэмтэлтэй хүүхдүүд байдаг. Хүүхдэд эмчилгээ үйлчилгээ үзүүлэхийн тулд хин нэг нь тэрч зөвөрлөдөг байна. Энэ нөхцөл байдлыг харгалцсан үзэж Чех улсын засгийн газрын санхүүжилтээр тус эмнэлэгт хүүхдийн тэргэнцэр гарт олсон байна. Гэмтэл согт судлын үндэсний төвөөр хоног 500 гаруй иргэн өөрчлөлдөг. Эдгээрийн 20 гаруй хувь нь хүүхдүүд байдаг. Түүнчлэн хэвтэж байгаа хүүхдүүдийн хувьд ихэвчлэн хүнд гэмтэлтэй байдаг бөгөөд тэрвэрлэх хүүхдэд зориулсан тэргэнцэр огт байхгүй гэж. Тиймээс хүүхдийн эцэг эхчүүд нь болон асрагч сувилагч нар тэрвэрч эмчилгээ үйлчлэхэд нь оролдог байсан гин. Энэ хүрээнд тус эмнэлэгт хүүхдийн 10 тэргэнцрийг гард болж байна. За 90-д оноос хойш бол хэдийгээр бүх социалист орон манад үзүүлдэг тусламжаа зарим зогсоосон боловч ер нь хөгжлийн тусламжаа зогсоогоогүй цорын ганц орон бол бүгдээр нь чиг ус юм байгаа. 90-д оноос хойш өнөөдрийн хүртэл 48 сая долларын буцалтгүй тусламжийг бидэнд бол үзүүлсэн. Цаашдаа зөвхөн одоо энэ тэргэнцгэрээр хязгаарлахгүй одоо тоног төхөөрөмжийн нийлүүлэлтийн талаар бол бид нар элчин сайдын яамтай хамтран ажиллаж байгаа. Хүүхдийн гэмтэл согтын 1-2 дугаар тасагт төлөхийн тасагт нийлээд ер нь 100 гаруй хүүхэд өдөртөө хэвтээ эмчлүүлж байдаг. Өнөөдрийн 10 тэргэнцэр өгж байгаа нь бас 100% хангаж чадахгүй ч гэсэн бас хэвтэж үйлчлүүлж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь бас хөл дээрээ босч явж чаддгүй гэмтэлтэй согохтой ийм хүүхдүүд байдаг. Тэгээд эднэрийн бас тодорхой хэмжээгээр энэ тэргэнцэрийг хангаж өгж байгаа нь бол бас түүний нүдэ олсон зүйл гэж үзэж байна. Өдөрт 500 гаруй иргэн үйлчлүүлдэг гэдэг тоог би сая аваад их баг тэргэнцэр нийлүүлж байгаагаа ойлголоо. Өнөөдөр гэмтлийн эмнэлэгт 10 харин Эрдэнэ дотод 5 тэргэнцэр гартуулах юм. Тус тэргэнцэр нь 4 болон түүнээс дээш насны хүүхдүүдэд зориулсан. Хэдийгээр эмчилгээний үед ашиглаж байгаач цаашдаа эрүүл сарвал болохыг хүүхдүүддээ хүсэн ерөө. Чех улсын засгийн газар гадаад хамтын ажиллагааныхаа хүрээнд ядуурлыг бууруулах, эдийн засаг үйлдвэрлэлийн хөгжлийг сайжруулах, аажмаар түнш улсаа дэлхийн эдийн засаг руу татан оролцуулах, хөдөө аж ахуйг хөгжүүлэх гэхчлэн нийт 11 том төслийг Монгол улсад хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд өнөөдрийн хүртэл Монгол улсын эрүүл мэндийн салбарт 1.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ.